Бүгд найрамдах хятад ард улсын Манжуур хотод тос улсад дэлгэрэд байх вирусын тохиолдол бүртгэв том ушир Дорнот аймгаар дамжиж Манжуур явхад зорших хөдөлгөөний төр хааж байна. Иргэд ихээр нэвтрүүлэхгүй болох нь тул иргэд тос шигт явахгүй байх талаар өндөгнө. Авто тавираа газар хануулав. Вирусын халдвар Тайланд улсад 2, Японд бүгд найрамдах Солонгос улсад тус бүр 1. Ордой холбооны улсад 2 тохиолдол тус тус бүртгэгдэл байна. Өсгөл дөрв өглөөний 10 цагт хаа хэлж бүгд найрамдах хятад ард улсаа Ухаан хотод хөл хорьяа тогтоож гадагш шигт нислэг болон автобус ууи бүрийн зогсоогоох. Америкийн нэгдэн улс бүгд найрамдах хятад ард улсаа Ухаан хотоо ерх бүхний нислэгийн 5 готоор дайруулж шиглийн өршлөгөөр төлөвлөж хөдөлж байна.